Өчигдөр өдрийн минь төргий Live TV-ээс бэлтгэн өргөдөг халуун сэдв төчний харилцааны цагийн ээлж дугаарыг хүргэх гэж байна. Энэ удаад бид шүүхийн хараат бус байдал, за ерөн шүүх хуулийн эргэн тойрны цаг үеийн асуудлаар ярилцахаар студидтэй оюуны инновац эрх зүйн судалгааны төвийн судлаач хуульч Мөнхжаргалыг урьсан юм аа. Өдрийн минь төргий. За тань өдрийн минь төргий. За бидний урилгыг хүлээж авсан явдлын түрүүнд баярлалаа. За хоёлаа би дээр дурдлаа те шүүхийн хараат бус байдал энэ талаар ер нь бол ярилцахын тулд өөрөө ч урилаа. Тэгэд эхний ээлжинд саяхан 10 хоногийн өмнө Монгол Улсын ерөнхий шүүгч томилогдсон асуудлаар яриагаа эхлэе гэж бодож байна л да. Тэгэд ерөнхий шүүгчийн томилгоон дээр хуульчид, шүүгчид, за судлаачид ер нь ямар байр суурьтай хандж байгаа вэ? Мэдээж танаа төв бол ялангуяа судалгаа хийдэг байгууллага учраас энэ тал дээр бас илүү дөрвтэй тайлбар өгөх ба. За ерөнхий шүүгчийн томилгоо хийгдсэн. За үүнтэй холбоотой бид бол энэ оны эхнээс шүүгчийн томилгооны ажиглалтуудыг судалгааны төвөөрөд дамжуулан хийж байгаа. Тэгээ энэ хүрээнд бол хамгийн сүүлд ерөнхий шүүгчийн томилгоо хийсэн асуудлыг ажиглалаа. За тэгээ энэ дээр бол нэг 2-3 бас сонирхолтой үйл явдлууд болж өрнөлөө. Эхнийх нь бол 2019 оны 3 сарын 17-ны өдөр шүүгчийг бүрийхийг төтгөлзүүлэх тухай үндэсний аюулгүй байдлын зөвлөмж гарах юм бол төтгөлзүүлнэ гэсэн ийм заалт орсон, хуульд орсон, шүүгчийн ирсэн байдлын тухай хуульд. Тэгээ үүний маргааш нь тухайн үе ерөнхий шүүгчээр ажиллаж исэн зориг ерөнхий шүүгч маань улсын дэд шүүхийн ерөнхий шүүгчийн ажлаасаа чөлөөлөгдөх хүсэлтэд өргөдлөө тавиад ингээ ажлаас нь мөн өдөр чөлөөлөөд ингээ дэд шүүхийн ерөнхий шүүгчийн оронтой гараад за 2019 оны 4 сарын 3-ны өдөр эхний нийт шүүгчдийн зөвлөгөөн боллоо улсын дэд шүүхийн. За үндсэндээ нэг 24-5 орчим ийм шүүгчдээс бүрдсэн зөвлөгөөн гэсэн үг. За эндээс бол ган зөрөг гээд дэд шүүхийн шүүгчийг ерөнхий шүүгчид эхлээд ерөнхийлөгчөд томилуулахаар санал болгосон. Ерөнхийлөгч бол томилохыг дэмжээгүй. Ингээд ерөнхий шүүгчгүй хэсэг байж байгаа. Сая 2019 оны 5 сарын 6-ны өдөр улсын дэд шүүхийн ерөнхий шүүгчээр Батцүрэн гэдэг шүүгчээ томилохоор явуулаад ингээд дэмжсэн ийм ерөнхий шүүгчээр томилогдсон юм байна. За энэ дээр бол одоо ерөнхий шүүгчийг мөн шүүгчийн томилгоонд ерөнхийлөгч шууд байдлаар оролцдог. Ерөнхийлөгчийн таалалд нийцсэн хүн шүүгч болдог, ерөнхий шүүгч болдог. Таалагдаагүй хүн томилгоос татгалздаг. Ийм практик жишг бол үргэлжилсээр байгаагийн илрэл гарлаа л да. Тэгэхээр эндээс бол судлаачдын хувьд бол ерөнхийлөгчийн одоо энэ томилгоонд оролцож байгаа эрх бол арай илүү байна. Энэ эрх нь бол бага байх хэвээр. Энийг илүү батламжлах төдий явах хэрэгтэй гэдэг ийм байр суурь дээр хэвэндээ байгаа. Тэгээ энэтэй холбоотой бол бас судалгаанууд хийгдсэн байна. За ер нь бол нэлээд сонирхолтой байна тий. Ерөнхийлөгчийн оролцдог байдал үргэлжилж байна гэдээ хэлжтэй тий. Тэгэхээр өмнө нь бас ийм байдал гарч ирсэн байж таарах гэдэг шүү. За шүүгчийг бол сонгон шалгаруулдаг, шилж олдог, шалгуур хангаж үгүй юу? Энэ хүн шүүгчээр ажиллаж чадах хүн мөн үгүй юу гэдгийг тодорхойлдог, шалгадаг байгууллага, мэргэжлийн байгууллага шүүхийн ерхий зөвлөл байгаа. За шүүхийн ерхий зөвлөл дээр тухайн одоо шүүгчээр анх удаа томилогдож байгаа хүмүүс байна. Мөн шүүгчээр ажиллаж агаад ерхий шүүгч болох гэж байгаа хүмүүс байна. Энэ бүх хүмүүсээс бол шалгуур шаардлагыг шалгаад явдаг. Тэгээд сонгогдсон хүнээ зүүн нь бол батламжлуулахаар одоо эрхийг баталгаажуулахаар ерөнхийлөгчд өргөн барьдаг. Ийм л зүйл байх хэвээр. Гэтэл бол ерөнхийлөгч томилно гэж заасан. Ерөнхийлөгч томилохгүй байх хэрэгтэй гэдэг ойлголт нөгөө талд нь өнөөдөр хүртэл яваад байдаг. Хуульд тодорхой байхгүй. Томилохоос татгалзуул энэ хүнийг ямар үндслээр томилохоос татгалцсан юм бэ? Яагаад шүүгч юм уу ерөнхий шүүгч байж болохгүй вэ гэдэг үндслэл шалтгаанаа ерөөсөө өнөөдөр хүртэл дурдж зааж ирээгүй. Шийдвэрч гаргаж байгаагүй. Тэгэхээр ийм ойлгомжгүй байдал үүсээд хэнийг нь томилоод хэнийг нь томилохгүй байдаг юм бэ гэдэг ийм л асуултын тэмдэг өнөөдөр хүртэл байсаар байна л да. Тэгэхээр энэ дээр одоо юу гэдэг хин нэгэн одоогийн ерөнхийлөгч юм уу хин нэгэн шүүгч хувь хүнтэй холбоотой асуудлыг бид нар гаргаж тавиагүй. Шүүгч гэдэг албан тушаал, ерөнхий шүүгч гэдэг албан тушаал, ерөнхийлөгч гэдэг институцийн хүрээнд л бид нар ярьж байгаа гэдгийг бол ойлгосоо. Тэгэхээр дараагийн ерөнхийлөгч солигдлоо, дээд шүүхийн ерөнхий шүүгч солигдлоо энэ байдал ингээд хэвээр үргэлжлээл давтагдаал байх мэт. Энэ эргээгээ цаанаа бол шүүх эрх мэдэл буюу ерөнхий одоо шүүгчийн хамгийн өндөр албан тушаалтай улсын дэд шүүхийн ерөнхий шүүгч маань ерөнхийлөгчийн хамааралтай байх юм шиг энэ нөгөө нэг шүүх эрх мэдлийн хараат ус байдлыг бас алдагдуулсан ийм л үр дагаврыг хардлагыг төрүүлээд байгаа. Тэгэхээр энэ бол байж болохгүй зүйлээ гэдэг байр суурьтай байгаа. Дөрөв дурдлаа шүү дээ. Ер нь ерөнхийлөгч
татгалзсан батмалсгаа татгалзсан үндслэлээ тодорхой дурдахгүй байна гэд. Тэгэхээр саяны дээр ганц зориг эхний удаа санал болгосон ганц зориг шүүгчийг батламжлахгүй гэдэг дээр ч гэсэн тодорхой үндслэл дурдаагүй гэдээ ойлгочих уу? Ерөөсөө үндслэл дурдаагүй, яагаад томилогдоогүй, яагаад томилгоос татгалсан юм дээр хинч мэдэх арга алга. Магадгүй ерөнхийлөгч түүний таман газар түүний багийнхан ерөнхийлөгч өөрөө л тайлбарлах мэдж байгаа. Тэгэхээр энэ дээр бас ил тод баймаар байгаа. Энэ хүн яагаад улсын дэд шүүхийн нийт шүүгчд нь олонгороо дэмжиж өргөн барьчлаа. Тэгээд тийм хүнийг яагаад томилохгүй гэж байгаа юм бэ гэдэг үндслээ бол дуртгал шаардлагатай л да. Тэгэхгүй бол магадгүй дараагийн хүнийг санал болгохдоо дахиад томилох боломжгүй гэдэг. Ингээд давтагтай тэгвэл хэн шүүгч болох юм бэ? Ерөнхийлөгч гэдэг институцэд таалагдсан тэдний одоо юу гэдгийг эрх мэдлийн хүрээнд аясаар нь ажиллах тийм хүн шүүгч болох ёстой юм уу гэдэг хардлага эргэн хүнийхээ хувьд судлаач хүнийхээ хувьд төрж байгаа байхгүй юу. Тэгэхээр нөгөө шүүх эрх мэдэл, хууль тогтоох эрх мэдэл, гүйцэтгэх эрх мэдэл гуруула хараат тус бие биенээсээ тэнцвэртэй байна гэдэг нэг үндсэн хуулийн үндсэн зарчим алдагдах илрэл бий болж байгаа гэсэн үг. Тэгж харж болно. За яг судлаач хүн ингэж хардж байхад нийгэмч бас ялгаагүй хардж байна л да. Одоо ерөнхийлөгч баттулга тэ бүх эрх мэдэл төвлөрж гин гэдэг юм үү те, ялангуяа шүүхийн, за прокурорыг томилж гин гэдэг. За ганцхан шүүгийч биш, прокурорыг ч гэсэн томилоод байна. За тэгээд нөгөө саяны ерөнхий шүүгчийг томилохоос гадна шүүхийн ерөнхий зөвлөлийн бүрэлдэхүүнийг ч гэсэн бас ерөнхийлөгчийн хараат гэдэг юм уу те байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр яалчгүй шүүх засаглал чинь тэр чигтээ ерөнхийлөгч гэдэг хүнээс хамааралтай болчиход байна уу? 1992 оны үндсэн хуульд энэ шүүх эрх мэдэлтэй холбоотой асуудлыг хуульчлаад аль болох хараат бус байх, бие биенээсээ үл хамаарах, тэнцвэртэй, хяналт тэнцвэртэй байх энэ зарчмыг бол зохицуул өгсөн. Гэхдээ болвол ерөнхийлөгч гэдэг дахиад нэг дөрөвдөгч юм институт Монгол улсад үндсэн хуулиар хойшлогдсон. За тэгээ энэ институтд бол тодорхой бүрэн эрх үндсэн хуулиар олгогдсон. За тэгээ тэрний нэг нь бол энэ томилгоонд оролцдог асуудал бол байгаад байгаа. Тэгээ энэ өнөөдрийг хүртэл үндсэн хуулинд ингээд заагдсан байдаг. Тэгэхээр өөрөө чинь ярьж байгаа зөвлөдөө ерөнхий шүүгчийг томилдог, бүх шатны шүүгчийг томилдог. Анх шүүгч болж байгаа хүнийг томилдог. Шүүгчийг сонгон шалгаруулдаг байгууллага болох шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүдийг томилдог. Ингээ бүх томилгоонд бол томилноо гэж зарлиг гаргаад оролцдог. Нөгөө талдаа прокурор, улсын ерөнхий прокурор орлогчийг бас томилдог үндсэн хуулиар юм эрэхтэй. Тэгэхээр нөгөө сая улсын ерөнхий прокурорыг мөн ажлаас нь чөлөөлсөн. Үүний дараа бол дахиад ерөнхий прокурор ажиллах хүнээ өөрөө сонгож улсын хурлтай зөвлөлтөд оруулаад ингээд томилж байгаа юм л да. Тэгэхээр нөгөө прокурор шүүх гэдэг шүүх эрх мэдлийн гол байгууллагууд. За тэгэхээр эдгээр бүх эрх мэдэл бол ерөнхийлөгчд ингээд хамааралтай байх нь өөрөө эргээд харахаар хит олон эрх мэдэл нэг субъектийн гарт очижчээ гэдэг ийм дүгнэлт нь бол удаа дараа өрөөд байгаа. Тэгээ энэ байдал өөрөө шүүхийн доктортой байдал хараат ус байдлыг алдагдуулахад хүргэнэ. Магадгүй ерөнхийлөгчийн институттэй холбоотой засгийн газар юм уу төрийн эрх мөхөө этгээдтэй холбоотой шүүхийн ажиллагаа явагдлаа гэхэд таалагдахгүй байна. Одоо өөртөө таалагдаагүй шийдвэр гаргасныхын төлөө үндэсний аюулгүй байдлын зөвлөмжөөр төтгөл зүйлдэг, улмаар цаашаа огцруулах асуудал яригддаг. Эсвэл ингээд томилгоонд нь оролцдог хүн учраас нөлөөлөл үзүүлэх ч юм уу, субъект учраас тэр ийм итчлэг үр дагаврууд бол үүсэх эрсдэлтэй байгаад байгаа. Тэгэхээр бид эргэж харах шаардлагатай болчиход байгаа. За эргэж харна гэж байна. Тэгэхээр ямар одоо зөвлөмж гэдэг юм уу байна те? Ямар байдлаар өөрчлөлт илүү зохилтой гэж харах вэ? За өөрчлөх боломжийн хувьд бол хамгийн чухал нь мэдээж хууль тогтоомжинд өөрчлөлт оруулах байгаа. Одоо байгаа шүүхийн тухай хууль, шүүгчийн эрх зүйн байдлын тухай хууль бол гол хууль байгаа. Мөн хамгийн ихэнд эхлэх ёстой хууль бол үндсэн хууль байгаа. Тэр үндсэн хуулинд энэ томилгооны эрх мэдлийг илүүтэйгээр баталгаажуулах, батламжлах тийм эрх мэдэл рүү оруулахгүй бол энэ бол өөрчлөгдөхгүй. Тэгэхээр зөв нь бол одоо улсын дэд шүүхийн ерөнхий шүүгч байлаа гэхэд нөгөө улсын дэд шүүхийн шүүгч дотроос нь томилж байгаа. Улсын дэд шүүхийн шүүгч гэдэг бол маш олон шалгуурыг даваад шаардлага хангаад гараад ирсэн шүүгч байгаа. Тэгэхээр тэр хүнээс дахиж шалгалт авах шаардлагагүй, дахиж шалгах шаардлагагүй. Ерөнхий шүүгчээр болох хүн мөн үгүй юу гэдгийг шүүгчдийн зөвлөгөө өөрөө хэлэлцээд санал болгочихж байгаа. Тэгэхээр энэ хүнийг дахиад томилохгүй тухай асуудал байх шаардлагагүй. Илүү эрхийн баталгаажуулах юм уу? Эсвэл бол юуж болно л доо. Зөвхөн дотроосоо сонгоод ерөнхий шүүгч болгочдөг ийм боломжууд үйлчлэнэ. Бусад нөгөө нэг дахиад нэг гол одоо шаардлага гэвэл шүүгчийг томилохоос татгалзаж байгаа, ерөнхий шүүгчийг томилохоос татгалзаж байгаа тохиолдолд зайлшгүй
үндэслэл шалтгаанаа заасан шийдвэр гаргамаар байна. Энэ хүн ийм мэрэгжлийн шаардлага хангахгүй байна. Магадгүй энэ хүний туршлага өрөхгүй байна. Энэ хүн өмнө хуульчаар ажиллахдаа мэрэгжлийн ийм алдаа дутагдал гаргаж ирсэн байна. Магадгүй иргэдэд зөв бусаар ёс зүйгүй хандаж ирсэн байж гэдэг юм уу те. Иймэрхүү тодорхой үндэслэл шаардлага заасан татгалзаж байгаа тийм шийдвэр хэрэгтэй байгаа. Өнөөдөр хуулинд байхгүй байна. Өнөөдөр яг ийм үндэслэлээр татгалзсан, ийм үндэслэлээр татгалзахгүй энийг зааж өгсөн зохицуулт байхгүй учраас өнөөдөр яг ийм байдал үүсэж байгаа. Тэгэхээр энийг бол хуульчилж өгөх шаардлагатай. Эрх зүйн механизм бид нар оруулж өгөх шаардлагатай. Төрөний нөгөө саяны ерөнхий шүүгчийн томилгоон дээр би бас нэг юм тодорхой марч. Ерөнхийлөгч батламжлахаас ерөнхийлөгч бол зөвхөн батламжлална гэдэг байгаа шүү дээ. Одоогийн хуулиар. Биш ээ. Одоогийн хуулиар бол томилго. Шууд томилох хэрэгтэй. Томилохгүй. Ийм л юм яваад байгаа. Томилоо гэвэл томилоо зарлиг гаргана. Томилгоос татгалзуул юу ч гаргахгүй. Ерөнхийлөгчийн тамгын газраас ч юм албан бичиг гаргаа мэдэгдэн. Энэ хүний чинь бид нар томилгоос татгалзаж байна. Тэмцсэнгүй гэт. За ойлголоо. За шүүхийн ерөнхий зөвлөлттэй холбоотой бас нэг асуултууд байгаа даа. Одоо шүүхийн ерөнхий зөвлөлийн 5 гишүүн байх хэвээр. За тэгээд нөгөө 3 нөлөө 2 нөлөө одоо болтол томилогдохгүй байгаа даа гэдэг. Тий 2 хүн байж байгаа сайн нэг нь томилогдоо одоо нэг хүн болол үлдчихэд байгаа. Тий. Тэр дахиад нэг хүн томилогдохоос өмнө бол гуруулаа. Одоо шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүн бол гишүүн тоо бол 5. Тэгэхээр энэ 5 хүнээс уг нь бол олонх нь буюу 3 хүн дэмжиж тухайн шүүгчийн томилгоо, шүүгчийн сонгон шалгаруулалт шийдвэр гаргах ажиллагаа ингээд хамтын шашмаар явуулах хэрэгтэй байгууллага. Тэгэхээр 2 хүн чөлөөтэй байх үед бол 3 хүн хуралдана. 3 хүнээс олонх гэдэг бол 2 хүн. Тэгэхээр 2 гишүүн болвол ингээд хин шүүгч болохгүй хаашаа шилжүүлэн томилох уу, хэнийг одоо ерөнхий шүүгчид шалгаруулах уу, сонгон шалгаруулах уу гэдэг ингээд чухал юм дээр бол илүү цөөхөн хүний нэг шийдвэрээр гарчаад байна л да. Тэгэхээр энэ бол одоо байгаа тоон 5 гишүүн гэдэг нь бол хангалтгүй цөөн тооны гэж дүгнэлтэнд хүрээд байгаа. Судалгааны байгууллагууд ер нь сүүлийн хэдэн жил хийсэн судалгаагаар. Тэгэхээр тэр цөөхөн тоон дээр нь дахиад хүн томилогдохгүй үед нь дахиад цөөхөн тооны хүн энэ шүүгчийг сонгон шалгаруулах энэ ажиллагаа гардан хийх эрх мэдэл хэрэгжүүлж байгаа нь бас өөрөө учир дутагдaltaй гэж үзээд байгаа. Тэгэхээр одоо бол нэг гишүүний оронтой байгаа. Тэгээ хизээ бас тодорхой томилогдох нь бол тодорхойг байна. Гэхдээ удахгүй бол томилогдохоор ийм бас юмнууд ус яригдчихэж байгаа. Тэр үеийнсэн тэ нөгөө 2 шүүгчийн шүүхийн ерхий зөвлөлийн 2 нь томилогдохоос өмнө гуруулаа байсан. Тэгээ нөгөө 3-аас нь олонх нь 2 гээд 2хан хүний үзмжээр томилогдоод байгаа гээд яг энэ 2хан хүн байхдаа маш олон томилгоог хийгдсэн гэд танаас судалгаан дээр бас нэг дурдж ирснийг би санаад байна. Яг хичнээн тэ ямар одоо чухал томилгоонуудыг хийсэн байдгийг бол үндсэндээ баг хууль зөрчид хийцсэн гэд хэлэхэд ч баг хэлцдэггүй шахал юм шиг. Тэг яг шууд хууль зөрчсөн гэж дүгнэхэд арай эрт байна. Ягаад тэгэхээр яг одоо байгаа хуулийн орчинд бол гишүүдийн цөөхөн ч гэсэн цөөн дотоо ажиллаж байна. Энэ бол хуулийн хүрээнд. Тэгээд гарч байгаа шийдвэр юмнууд нь бол бүгд хуулийн хүрээнд явж байгаа учраас бас хэцүү. Гэхдээ нөгөө талаас нь харахад яг энэ үеэр бол анх удаа шүүгчээр томилогдож байгаа олон тооны хүмүүсийг шүүгчээр энгийн одоо хуульч хүнийг шүүгч болгож томилсон томилгоонууд маш их хийгдэж байгаа. Ерөнхий шүүгчийн томилгоонууд цөөнтэйгээр хийгдсэн. Тэгээ тооны хувьд бол бидний асан мэдлээс бас нэг 20, 30, 40 орчим хүний ийм томилгоос хийгдээд байгаа юм. Тэгэхээр энэ бүгдийг бол бас их анхаарал татж байгаа юм. Тэгээ яг одоо эзгүй оронтой дутуу үед нь маш их ийм томилгоо хийгдэж байгаа нь бол сонирхол татаад байгаа юм. Гэхдээ энэ бол бас юу гэдгийг гишүүдийн тоо дутуу байна гэд шүүхийн зөвлөл ажиллаа хийж болохгүй биш хийх ёстой, үргэлжлүүлээд хийх ёстой. Тийм учраас бол бас үйл ажиллагаа явуулах талаас нь харуул зайлшгүй шаардлага байж гэж харна. Гэхдээ аль болох оронтоо гарсан үед нь энэ чухал байгууллага дээр хурдан шиг оронтоог нь гүйцээгээд гишүүний томилоод ингээд бүрэн бүртгүүнээ ажиллах ёстой л доо. Яагаад тэгэхээр энэ шүүгч болж байгаа хүн бол иргэдийн эрх ашиг одоо эд хөрөнгөтэй холбоотой, амь настай холбоотой чухал амьдралыг дэнслэх, чухал маргааныг шийдэх ийм чухал хүн томилогдож байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ томилгоо бол одоо тэр дээр явж байгаа энгийн иргэдэд хамаагүй асуудал ерөөсөө биш. Энэ бол бидний өдөр тутамд хамааралтай ийм л асуудал гэж харах ёстой юм байна. Ягаад тэр хүн найдвараа алдлаа гэхэд эцсийн очих газар бол шүүхэл байдаг. Шүүхэл шудраг шийдэх байх гэж итгэдэг. Тэгээ энэ итгэлийг нь хараа тусаа шударгаар хэрэгжүүлэх боломжтой цорын гац субъект бол шүүгч. Тэгэхээр тэр хүн мэрэгжлийн хувьд маш өндөр ёс зүйтэй, шудраг, чадвартай, ажилдаа хариуцлагатай тийм хүн
томилогдох хэрэгтэй. Тэгэхээр иргэд олон нийт маань энэ томилгоо юм дээр анхаарал хандуулаасаа гэж хүсэж байгаа юм бол. Тэгэх юм бол дараа нь бид нар шүүхтээ итгэлээ алдахгүй. Өнөөдрөх шиг ингэж нийгэмд шүүгчтэй юм нэр хүнд байр суурь бас ингэж хөдөлгөөнд орохгүй, ганхахгүй, унахгүй гэсэн үг. Магадгүй цөөхөн бүрэлдэхүүнтэй байх томилогдсон шүүгч нар мэргэжлийн хувьд ямар одоо ур чадвартай байсан бэ гэдэг ч гэсэн бас нэг судлаад үзэхэд гэдэг юм асуудал байх шиг байна. Тийм бид нар бол яг өнөөгийн сонгон шалгаруулж байгаа, томилж байгаа энэ процедур зохиц журмынхаа дагуу явж гин үү, аль нэгэн алдаа гаргаж гин үү, хин нэг нэр хасгаж өрчөж гин үү гэдэг дээр бол ажилтаа гол хандуулж байгаа. Мэдээж юу гэдгийг шалгуур шаардлага хангаагүй хүнийг ерөнхий шүүгчээр томилж уу гэдэгт бас анхаарал хандуулж байгаа. Тэгэхээр бол яг судалгааны байгууллагын хувьд бол энэ хүн сайн, энэ хүн мундаг гэж хувийн үзэл бодлоо илнүүхээс биш яг шийдвэр гаргах төвшөнд нөлөөлөх байдлаар үзэл бодлоо илэрхийлж чадахгүй. Тэгэхээр бол ямар ч гэсэн чадах хэмжээгээр л ажиглаа явж байна гэсэн. Тэгээ ажилтны дүнд ямар үр дүн гарсан юм? Ажилтны одоо бол бид нар нөгөө ажилтнуудаа хийгээд ингээд сар болгоно тайлан юмнуудаа өгөөл явж байгаа л да. Ер нь бол саяны байдлаар ингээд нөгөө шийдвэр гаргалтанд илүү цөөн ерөнхий зөвлөлийн гишүүн орсон учраас энэ томилгоонууд бол бас яг анхаарах шаардлагатай гэдэг дүгнэлтэнд хүрч байгаа. За мэдээж тийм ийм хүн гэдэг хувь хүн рүү чиглэсэн дүгнэлтүүд бол одоо гараагүй байна л да. Гэхдээ эргээд бид нар бас нөгөө бүх мэдээлэл юмнуудаа шаардахаар бидний хүссэн хэмжээгээр шүүх эргээ зөвлөл, улсын дэд шүүх, бусад шатны шүүх, төрийн байгууллагаас ирдгүүл дээ. Тэгэхээр ер нь бол боломжтой мэдээллийнхаа хүрээнд л ажиллаад байгаа. Тэгэхээр сэтгүүлч нарт бас яг ийм мэдээлэл одоо ерэн сурвалжлыг гэвэл бас талбар байгаа гэсэн үг. Яг тэр судалгааны байгууллагаас хангалттай өгдөг ийм зүйл байдаг. Тэгэхээр бид нар бол аль болох олон их усрээс олон талаас нь л харц судлахыг хичээж байгаа. Одоо шүүхийн ерөнхий зөвлөлийн нэг гишүүн үлдсэн байгаа гэж хоёлоо түрүү ярьчлаа. Тэгээ яг энэ шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүнийг томилох, одоо энэ гишүүнийг бол ялангуяа томилохгүй маш олон сар болж байгаа тийм. Тэгээ шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүнийг тэдэн сарын хугацаанд томилно гэдэг ийм зүйл заалт магадгүй хуулинд байгаа юм дээ. Тийм, хуулийн зохицуулалт бол 1 сарын дотор томилохоор ийм зохицуулалттай. Гэтэл бол өнөөдрийн байдлаар 3-4 сар ингээд болох чинь. Тэгэхээр бол хугацаа бол хойшилж байгаа. Энэ бол улсын дэд шүүхээс өмнө одоо шүүх эрхээ зөвлөлийн гишүүнээр сонгогдсон ийм гишүүний оронтой үлдчихэд байгаа. Тэгэхээр одоо тэр нөгөө санал болгож сонгодог газар буюу одоо улсын дэд шүүх өөрөө бас дахиж ерхий зөвлөлийн гишүүний санал болгоо ингээл явах хэрэгтэй л да. Ер нь бол тийм. Тэгэхээр бас энэ дээр нөгөө шүүхийн ерхий зөвлөлөөс гадна энэ гишүүд нэг санал болгож явуулдаг төрийн бусад байгууллагуудын итвэх хурдан шуурхай байдал энэ бас их чухал байна. Тэгэхгүй бол тэнд нэг чухал байгууллагын оронтой дутчихад байгаа. Энд үндсэн үйл ажиллагаа нь яваад байдаг. Гэхдээ цаг зав гаргаад хуулиар хэлээс үлээс үргээ биелүүлэх хэрэгтэй. Яг тэр цаана эргээд энгийн иргэн шүүгч болох ч байгаа иргэн шүүгч болж байгаа хүмүүс ирэх ашиг өндөгж байгаа учраас тий. Тэгэхээр бол анхаарах шаардлагатай. Шүүхийн ерхий зөвлөлийн гишүүнийг томилохгүй ингэж удаад байгаа нь магадгүй дахиад нөгөө их эрх мэдэлтэй болцсон ерхийлөгчтэй ч гэдэг юм холбоод ойлгочвол. За яг хуу хардлага бол мэдээж хин хүнд байж болно. Гэхдээ тодорхой баримтын өмнө үндэслэхгүй бол бид нар одоо бас болохгүй. Тэгэхээр ерхийлөгчийн юу гэдгийг томилгоонд оролцож байгаа талаас нь харуул одоохондоо шүүж дүгнэхэд бол эрт байна. Гол нь яг шалгуур шаардлага хангасан хүнээ л шүүх эрхий зөвлөлийн гишүүнээр санал болгоод харин тэр үед нь үндэслэгээр томилгоос татгалздаг ч юм уу. Ингүүл бид бас дахиад нэг ажилт хийж байгаа учраас судалгаагаа олон нийтэд бас үргээд дуу болгоо гаргаж эхэлнэ л дээ. Тэгэхээр юмаа жоохон хугацаатай үе шаттай нь ажиглал явах шаардлагатай. Тэгээд олон их сурвалжаас баримт мэдээлэлд бас үз цуглуулах шаардлагатай байдаг. За бид хоёр ярилцах цаг ер нь дуусч байна. Их сонирхолтой яриа өргүүлээ гэж би бодож байна. Тэгээд төгсгөлд нь танаа судалгааны төв одоо иргэдтэй ч гэдэг юм уу хамтарч ажиллах ер нь нээлттэй байдгүй. Одоо хуулийн зөвлөгөөч гэдэг юм уу авах иргэд хандаж болдгоо энэ талаар мэдээлэл өгөөч. За манай оюуны нууц хэрэгцээ судалгааны төвийн хувьд бол өсвөн байгууллагад 6-7 жилдээ үйл ажиллагаа явуулж байна. За тэгээд цэвэр хуульчдаас бүрдсэн мэргэжлийн судлаачдаас бүрдсэн баг байгаа. Одоогор бол бид нар иргэдэд өнгөө зөвлөгөө өгөх ажлыг харахаа эхлүүлээгүй байна. Бид нартай зөвхөн хуваараа холбогдоод юм хуулийн фирмүүдтэй маань холбогдоод зөвлөгөө авах нээлттэй. Монголын хуульчдын холбоо, нийслэлийн засгийн тамгын газар, за хуулийн фирмүүд өмгөөлөгч нар бол аасын про боно буюу үн төлбөргүй зөвлөгөөх ажлыг бол хийгээд явж байгаа. Тэгэхээр энд бол хандах нь нээлттэй. Манай байгууллагын хувьд бол илүү нөгөө судалгааны байгууллага учраас одоо шүүгчийн хараат
байдалтай холбоотой, шүүхийн бие даасан байдалтай холбоотой судалгаануудыг үргэлжлүүлэн хийж байгаа. Одоо энэ жилийн хувьд бол мөн энэ шүүгчийн томилгоо, шүүгч нарт ирж байгаа буюу шүүхэд ирж байгаа гадны нөлөөллүүдийн талаар бид энэ жил нэлийн томоохон судалгаас хийхээр төлөвлөд байгаа. Тэгэхээр тэр хүрээнд иргэдтэй судалгааны зорилгоор ярилцлага хийх, мэдээлэл өгөх юм ийм юмуд бол байж болно. Тэгэхээр бол иргэд маань бас судалгаанд ялангуяа энэ шүүгчийн томилгоонд анхаарал хандуулж байгаасай. Мөн дээрээс нэг зүйлийг нэмжлэхэд одоо ингээд анх удаа шүүгч болох байгаа хүмүүсийг шалгаруулад авчиж байгаа. Тэнгүүтээ тэр хүмүүстэй холбоотой санал хүсэлтэд бидэнд ирүүлээрэй гэдэг шүүхийн ерхий зөвлөлөөс вебсайтн дээр зурагтай нь байршуулчихдаг. Энэ хүн шүүгч болох гэдэг шүү, энэ хүнийг мэдэх үү, энэ хүнтэй холбоотой гомдол хүсэлтэй байл. Гэтэ үнслэг бүхий гэж байгаа. Ер нь бол үнэхээр өөрийнх нь эрх ашигыг зөрчсөн тийм ажил хийж ирсэн хүн бол шүүгчээр томилготой очиод дутагдaltaй байхгүй юу? Тэгэхээр тэр олон нийтэд санал авах ажлыг ч гэсэн манай байгууллагаас Facebook пэйжээр олон зүйлүүдээр ингэж хүргэж байгаа. Тэгэхээр магадгүй хөдөөний Увс аймагт шүүгчээр томилогдох байгаа хүн маань Увс аймагт өмнө төрийн байгууллагад ажиллаж исэн бол тэр хүн шүүгчээр ажиллаж чадах уугүй гэдгийг Увс аймгийн иргэд илүүтэй мэдэх байхгүй юу. Тэгэхээр тэр хүмүүст нь тэр мэдээлэл нь хүрэх нь л чухал байгаа. Тэгээ үнэхээр энэ хүн сайн хүн гэвэл тэмцэн сэтгэлээр илэрхийлж болно. Энэ хүн бол шүүгч болоход боломжгүй. Яагаад тэгэхээр би ингэж үзэж байна гэдэг мэдээлэлээ шүүх эрхээ зөвлөлөө одоо бичгээр бол гаргаж авах хэрэгтэй. Манай байгууллагаар дамжуулаад зөвлөгөө аваад хандж болно. Тэгэхээр илүү нөгөө иргэд олон нийтийн хяналтыг л энэ шүүх эрх мэдэл тавихын тулд томилгооноос нь эхэлж оруулж өгөх нь их чухал байгаа. Тэгэх юм бол аяанда юм бас илүү сайжрах юм үр дагавар үүснэлтэй. Тийм зүйл хэлбэр. За төгсгөлтөнд дахиад ганц асуулт. Танаа яг энэ төвөөс гарч байгаа судалгаануудыг бодиттой ажил хэрэг болгох гэдэг юм үү те? Судалгаанаас гарч байгаа санал зөвлөмжүүдийг ажил хэрэг болгох үүднээс одоо ямар ажлууд хийгддэг? Нэг бол гаргасан судалгаагаа одоо нөгөө төр засгийн байгууллагууд ч гэх юм хөргүүлдэг үү юм? Та айгүй чухал асуулт асуулаа. Тэгэхээр судалгааны байгууллагын хувьд бол үр дүнгээ бодиттой ажил болгох нь хамгийн чухал асуудал. Тэгээ энэ зүйл бол орхигдоод байдаг. Бидний хувьд бол хэрэгцсэн чиглэлийн судалгаа, бодлогын судалгаагаа бол нээлттэй нэгэн форумтай хамтарч хийдэг, бидаач хийдэг. Тэгээ болж игэл мэрэгжлийн бүлгүүдийн зориулсан хилцүүлэг явуулах байдлаар эхлээ олон нийтэд хүргэдэг. За тэгээ хэвлэл мэдээллийн байгууллагаар дамжуулж хүргэдэг. Яг төрийн бодлогын төвшөнд очих асуудлыг бол илүү нөгөө хууль тогтоомжинд өөрчлөлт оруулах, тэр төсөлд нь саналуудаа өгөх, лобби хийх, илүү нөлөөллийн ажлууд хийх байдлаар явуулдаг гэсэн үг. Тэгэхээр тодорхой хэмжээнд бол бас шийгээ явж байгаа. Гэхдээ мэдээж энэ нөгөө улс төрийн хүчин зүйлээс шалтгаалдаг учраас бол бас тийм хурдан шуурхай юу нэхгүй гаргасан судалгаагаа хүлээн зөвшөөрөх гэдэг бас нэг чухал асуудал байна. Мэргэжлийн байгууллагууд оролцогч нарт иргэдэд гэдэг ингээд мэдээлэл хүргээд тэгээ маш сайн судалгаа болж байгаа гэдэг дүгнэлтэнд хүрвэл мэдээж энэ бол шийдвэр гаргах түвшин рүү санал болгож болно л доо. Тэгэхээр аль болох тэр ажлаач гэсэн анхаарч байгаа. Тэгээд цаашдаа бас олон тооны хилцүүлэг, олон тооны мэдээлэл юмуд бол өгөөд байна. Ер нь бол хяналт сайжирна л гэсэн үг. Мэдээлэл өгөөд иргэдэд илүү их мэдээлэл мэдлэг олгох юм бол. За баярлалаа. Бидний урилгыг хүлээн авч шүүгчийн томилгоо, шүүхийн хараат ус байдлын талаар нээлттэй ярилцсанд их баярлалаа. Та бүгдийн ажилд амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэн хамтлагаас амжилт хүсье. За баярлалаа. За үзэгчдээ Live TV Minutes бэлтгэн өргөдөг халуун сэдвийн зочны ярилцлагын цагийн ээлж дугаарыг хүргэлээ. За энэ удаагийн манай зочин оюуны инновац эрх зүйн судалгааны төвийн судлаач хуульч Мөнхжаргал байлаа. Live TV-ийн таны хүссэн бүх лайвыг мэрэгжлийн өндөр түвшинд шууд дамжуулна.